Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг түвшний ерхий командлаг Жухнагийн хөрөлсөх бүгд найрамд төвнөд судаа усад явагдаж байгаа нэгдсэн үндэсний байгууллагын хинхийг сахиулах ажиллагааны 12 дугаар ээлжийн цэргийн багийн бүрэлдэхүүнийг төрийн одон медалаар шагналаа. Хариуцсан алба салбар хамт олноо чадварлаг үдирдэн үүргээ нэр төртөө гүйцэтгэсэн дэд хурандаа мөнх хоёрын түмэн жаргал ахлагч даваа сүрэнгийн ганц зам нарын 7 алба агчийг цэргийн гавьяаны улаан тугын одонгоор мэргэжлийн ур чадвар дурчлах сахилах зохион байгуулалтаараа манлайлж хүлээсэн үүргээ амжилттай гүйцэтгэсэн дэд хурандаа нэргүүн пүрв дорж ахлагч цэндийн ариун болор нарын 37 алба агчийг цэргийн хүндэт медалаар шагналаа. Монгол улсын зэвсэг түвшний бие бүрэлдэхүүн нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах ажиллагаанд тасралтгүй оролцож дэлхийн тавцанд улсынхаа нэр хүнд байр суурийг бэхжүүлэх эх орныхоо эрхчлөлөө тусгаар тогтнол бүрэн эрх байдлыг хангахад жинтэй хувь нэмэр оруулж байгааг бурхан тэмдэглэж хэлэхэд сайхан байна. Эрх мөндөд инхийг сахиулагчдаа өнөөдөр бүгднээд Өмнөд Судан улсад явагдаж буй нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах ажиллагааны 12 дахь ээлжийн цэргийн багийн бүрэлдэхүүнд үүргээ нэр төртөө гүйцэтгэсэн Цэргийн албан хаагчдад Монгол төр гүн хүндэтгэл үзүүлж төрийн одон медалаар шагнан алдаршуулж байна. Эр зэрэг төсвөр хатуужил ахвал самба мэрэгжлийн ур чадвараараа чадвараа дайчлан инхий сахиулах эрх мөндөдтэй бөгөөд нэн хариуцлагатай үүргээ нэр төртөө биелүүлж төрийн дээд одон медалаар шагнагдсан инхий сахиулагч нартаа зэвсэг түвшний ерхий командлагч чин сэтгэлийн халуун баяр хүргэж цаастын ажилд нь олон өндөр амжилтыг хүсэн ерөөё. Мөн инхийг сахиулах ажиллагаанд анхудаа оролцож томилгоот үүргээ амжилттай биелүүлсэн Ахмад Инхбаатрийн Батбаяр, ахлагч Жамин Жавийн Дондогмаа, Ганболдын Мөнхбат, Сүхбаатрийн Отгон Эрдэнэ нарын 409 алба агчийг инхийн төлөө медалаар шагнасан юм а. Энэ удаагийн 12 дугаар цэргийн багийн хувьд цагаагаар улс төр нийгмийн байдал хүнд үед үүргээ амжилттай биелүүлсэн. Түүнчлэн 12 дугаар цэргийн баг өмнөх багуудаасаа эмгтээ инхийг сахиулагчдын тоогоор илүү үр гүйцэтгэсэн нь онцлогтой байлаа. Монгол улсын цэргийн багийн 12 дугаар ээлжийн бие бүрэлдэхүүн цагийн байдлын хүндрүүлсэн нөхцөлд үр гүйцэтгэлээ. За сүүлийн 60 жил тохиолдог үер усны гамшиг, үн дээрээс нь улс төрийн тогтворгүй байдал. За үүнтэй холбоотойгоор эрх ашигын зөрчилдөөн нэгдсэн үндэсний байгууллагын санхүүжилт ерөнхийдөө буурсан. Үүнтэй холбоотойгоор дэлхийн хүнсний хөтөлбөр хүмүүнлэгийн ажиллагаанууд зогссон, тасалдсан ийм одоо нөхцөл байдал үүсч үүнээс шалтгаалan одоо дөрөвсдийн хуваарн болон одоо орон нутгийн ард иргэд зөрчил, бослого тэмцэл гаргасан, мөн үүнтэй холбогдуулан хулгай дээрэм хүчирхийлэгсэн ийм одоо нөхцөл байдлуудад үр гүйцэтгэлээ. За мөн дээрэс нь батлааны бий бүрэлдэхүүн 3 өөр секторт 6 өөр байрлалд бас үр гүйцэтгэснээр онцлог байлаа. Энэ үйл ажиллагаанд батлааны бий бүрэлдэхүүн хувийн сахилга бат үүрэг хариуцлага хумсарлаж оногдсон үүргийг нэр төртөө биелүүлээ. Инхий сахиулах ажиллагааны мат буудлын 12 дугаар батлааны 3 дугаар ротод 1-р тасагт буудагч албан тушаал дээр нэгдсэн үндэсний байгууллагын харуул хамгаалалт болон нэгдсэн үндэсний байгууллагын энгийн ажилчид нийт бий бүрэлдэхүүн болон дөрөвсдийн хуваарн хариул хамгаалтыг ажилтжилсэн байгаа. Очоод харахад цагийн байдал үнэхээр хүнд өсвөглөнд нэрвэгцэн хүүхдүүд ялангуяа эмэгтэйчүүд хүүхдүүдийн хувьд амьдрах нөхцөл маш тааруу. Ялангуяа жоохон хүүхдүүдийн харахаар нүдэнд нулимс сэлэг мөнхийн уйлмаар санагддаг амар хэцүү. Нэгэнт нь очоод та ингээд өмсөх хувц ч юм уу идэх хоол хөчмөр байдаг. Нэг л хүнд өгөх юм бол тэгэл тэнд бүүн бас үмэн самунд ихтэн. Бид үнэхээр жаргалтай цагийн байдал тогтун эцэг гихтэйгээ дөрөв илрэл нээлжсэн тал сайхан нутгтай газар дүнхээр жаргалтай амьдрд юм байна гэдгийг л маш их сайн ойлгож авсан да. Би мотоцикл 12 дугаар ээлжид автын жолоочоор явсан. Ерөнхийдөө эргүүл цувааланд явсан. Ерөнхийдөө энэ жилийн байдал бол шавартай, устай, цагийн байдал ерөнхийдөө хүндэрсэн байдлаа байсан. Гэтэ тэр болгоныг бүгдээрээ дааж давсхын төлөө бүгдээрээ цэргийн багаараа бүгдээрээ хичээж ажилласан байгаа. Тод одоо ажилласан зүйл, тод үлсэн зүйл гэвэл Өмнөд Судан улсын ард иргэд ер нь тэнд байж байгаа улсуудын амьдрал нэлээн одоо Монгол улстай харьцуулах юм бол нэлээн хүндэвтэр хэцүү
цаг үед байдаг хүмүүсээ тэгэлх анзаардаглаа. Балтаны ангалтын оройтод холбооны тасгийн зэрэгчээр өөрөхсгээд ирсэн байгаа. За манай багийн онцлог гэх юм бол эмэгтэй зэрэг албаа хаагчид тийм тоо нэмэгдэж явснараа тийм онцлог байгаа. А тэгэд Монгол улсын зэрэг төвчний эмэгтэйчүүд маань эрчүүдээсээ тутгааргүй үүрэг гүйцэтгэж чаддгаа гэдэг сая батлан анхааруулад ирсэн байгаа. Тэгээ эмэгтэйчүүд маань явсны гол зорилго гэх юм бол орон нутгийн эмэгтэйчүүд болон хүүхдүүдэд дослох мэдээлэл цуглуулах мөн тэдгээр эргэн цэргийн харилцааны хүмүүлгийн ажлуудыг бол шатраатаагаар зохион байгуулсан байгаа. За тэгээд нийт үүрэг гүйцэтгэж ирсэн цэргийн багийнхаа бие бүрэлдэхүүнд амжилт сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Монгол Улс нэгдсэн үндэсний байгууллагт цэрэг хандивлагч орнуудаас 23 дугаарт эренблэгдэж байгаа юм. Эмэгтэй инхийг сахиулагчдын тоогоор бүс нутагтаа тэргүүлж байна. Инхийг эрхэмлсэн нээлттэй олон толгуурт гадаад бодлогыг тууштай баримтлан дэлхийн улс орнуудын инх тайван аюулгүй байдлыг хангах үйлсэд идэвхтэй оролцож үндэсний аюулгүй байдлаа улс төр дипломатын аргаар хангах бодлогоо амжилттай хэрэгжүүлж байна.